Нацгаахтай юу ч гэсэн ирсэнд их баярлаа. Тэгэхээр миний мэдхээр энэ Google-тэй холбоотой холбоосны ажиллаж байгаа ганц хүн бах тий. Тийм, яг Google-тэй гэрээтэй ажилладаг. Зургийг авч одоо Google-д оруулж ажилладаг юм шүү дээ. Google чинь том компанид олон салбар тий. А Google-ийн одоо Google Map буюу Google-ийн газрын зураг, Google Earth, Google-ийг ашиглаж бизнес яаж хөгжүүлэх вэ гэдэг энэ чиглэлд би ажиллаж байгаа. За, нацгаахыг ингээд юу яхаар Google-тэй ажилладаг гингүүт хүмүүс сонирхох хахалтай. Яг одоо нацагдорч гэдэг хүн Google-д яг ямар юм хийдэг гэдгийг ярьж өгсөн зүгээр байна. Яг нь Google-тэй холбогдсон төвхөөс сонилдоо алстай тохиолдол ч юм уу. Би ингээд мэдээж 80 оноос хойш яг компьютерийн программист болон энэ зохих үе шатаар нэвжл байл та. Анхны л программистуудын нэг би Голомт банкнд ажиллаж исэн. Мэдээллийн технологийн хариуцаа. Тэгмэд Голомт банкнд яг одоо аудит хийх, шалгах одоо тийм гадны хүмүүс ирсэн байхгүй. Тэн дунд нэг хүн ирж байгаа. Даниил гэдэг хүн. Тэр хүн бол яг л адилхан программист байсан. Сүүлдээ нас ихээр одоо хятадын өмнөд хятадын одоо том сонины сурвалжлагч болсон. Тэр нь мэдээллийн технологийн учраас одоо том том компани одоо удирдахч CEO-нуудыг одоо сурвалжилж сонинд өвчтдэг тэдний тухай их ойрхон байдаг байхгүй юу. Тэгээд үнэхээр эренгүүт бас Монгол ийм 80 оноос хойш сургууль төгссөн ийм программист байдаг. IBM-ийн одоо системтэй машин дээр ажилладаг байсан гээд гайхаж байгаа байхгүй юу. Монгол төч нь одоо ийм бас хөгжсөн үндэстэй залуучуудтай орон гэж бодоагүй. Тэгээд бид нар нэгэн сайн найз болоод Гонконгд очихдаа уулздаг. Тэгэнгүүт би нэг санал тавьсан. Энд дэлхийн мундаг том компани нэг тийм том хүнтэй нэг уулзаж ярилцж үцгэнсэн гээд тэгээд орхицсан байхгүй юу. Тэгсэн чинь нэг өдөр над руу Гонконгоос ярьж байгаа. За Google компани Эрик Шмид Монгол дээр ийж танай орныг маш их сонирхож байна. Чи өгч авч чадах уу гээд. Өөр чи би чи сандар шүү дээ. Тэгээд яаж ирэх юм гэсэн чинь өөрийнхөө онцоор ирнэ гээд тэгээд тал талаас Америка, Солонгосоос, Японоос над руу ярьж байгаа. За, тийм буудал буун тэгин 3 орон тийм зорилготой. Гэхдээ энийг нэг одоо телевизийнхэн хэлээд шууган гаргаж болохгүй. Бүтэн сайн өдөр очно гэл. Мэдээж Монгол улсын удирдахч хүмүүстэй уулзах хэрэгтэй гээд тэнгуут одоо манай энэ Голомт банкны захирал та болт чих хурлын гүшүүмээс Барселон хоёр туслаад тэгээд яг удаад Батхулд ерөнхий сайдтай их тэнгэрт уулзч байгаа. Мэдээж холбогд хүмүүсд хэлээд багархалтайгаа сайн мэдээж авсан л та. Тэгээд гандан хийдээр шойжм самбаламтай бас нэг уулзч байгаа. Тэгээд дараа нь тэрэлжид хоёр ончоор явсан л та. Энэ хооронд одоо зорилгоо хэлж байгаа. Монгол бол дөнгөж ингэж хөгжиж байна аа. Дэлхийд сайн мэдээлэл алах байна. Би одоо Google дээр ингэж хайхч мэдээлэл гарч ирэхгүй байна аа. Тэгээ ирж би нүдэрэ харъя. Тэнгүүд танай орон чинь яг нэг аялж үйлчлэл хөгжмөр орон байна. Ийм одоо хүмүүсийн амьдрал авах үед яг одоо малчин тэгээд телевизтэй, интернеттэй, хөргөгчтэй, машинтай гэж одоо 2008-9 оны ил үе шүү дээ, тийм ээ. Яг л ерөөсөө хөдөөний нөө хөдөөний юунд орж эхэлж байгаа юм байна, тийм ээ. Тий. За тэгж үзээд тэгтээ бас энд нэг Android утасны юм бас нэг өөрө туршилт хийж байна. Инженер хүмүүсээс том захилч гэсэн юм аягаа яваад байдаг байхгүй юу. Туршаад оо үзэл болно. Дараа нь энд манайхаас Солонгос руу явсан л та. Тэгээд тэр хүн бол за энэ танайх нь бүх химиг одоо олоод мэдчихэж байгаа юм л та. Уулзаад за Монгол орн бол дэлхийд одоо яг унган байгаараа байгаа. Тэндний хүмүүс нь одоо сайхан одоо адуутайгаа, малтайгаа амьдарч байдаг. Тэгээд явж байдаг ийм орн бол ховор хаанч очиход майхнаа бариад түүдгээ галаа түлээд амарчдаг юм арга. Танад ер нь Google-ийг л өгчүүлээ. Дэлхийн хэдэн зуун сая хүн танарыг сонирхно. Дараагийн нэг бол танайх бол түүхтэй орон. Дэлхийн түүхийг үзэхэд танаа орныг тухай бид нар багада уншиж ирсэн. Одоо ч гэсэн бүх Африк нэг сургуульч гэсэн танаа түүхийг уншиж байгаа. Зарим олон орон бол түүхгүй. Ийм хоёр чухал байх учраас Google-дэл мэдээллийг оруулж тэрийг одоо хайж болдог. Монголын тухай мэддэг орн байх хэвээр. За нэг төсөл хэрэгжүүлээ гээд тэр үед чи би бас нэг сайн мэдэхгүй. Тэгэл явсан. Түүний дараа энэ Google Street би юу төслийг үгээл. Тэгэл өгөөл тэгэл ажил эхэлсэн тий 15 16 онд. Энгийн одоо хүмүүс интернет орчинг ашиглахтаа ч гэдэг юм уу Google-ийг ашиглахтаа ингэж ашигладаг л да Google Map ч гэдэг юм уу тий. Яг хотод дотор одоо яг нэг газар олдохгүй байж олдохгүй бол Google Map руу орно. Нэг бол амралтын газар хаана вэ тий. Нэг бол сүүлийн жилүүдэд бол одоо лагерийн
айлуудыг нь олох гэж гэдэг юм иймэрхүү маркер ашиглаж байна яг өнөөдөр монголчууд. Google Street View гээд байна. Google Earth гээд байна. За зүгээр Google-ийн одоо мэдээллийн хайлтын чиг гэдэг юм ингээд эдгээр одоо ямархуу ямархуу хоорондоо ялгаатай байдیں۔ Тэгээд биднэрт энэ биднэрийг ашиглах боломжууд нь хэр байд юм бэл? Google-ийн газрын зураг юу? Google Map бол хуучин биднэрийн уламжлалт газрын зураг байхгүй. Аа нэг хот байна. Хотоос зам байна. Хаа ураагаар явж очих уу гэдэг одоо чиглэлээ мэддэг ийм одоо хавтгай хоёр хэмжээстэй тийм зураг байгаа шүү дээ. Энийг л одоо юунд оруулсан? А компьютерийн Google-ийн өөрийнхөө юунд оруулсан. Дэлхийн хаанаас ч гэсэн одоо хүн үзэхэд Монголын хаана юу байдаг гэдгийг хэрвээ бид нар тэр мэдээллийг зөв оруулчихвал ашиглах боломжтой газрын зураг хийчих. За тэгвэл Google ч нөөрэө сансраас одоо сансрын станцаас зураг аваад яг байгалыг байгаагаар нь одоо уултай, устай, гоо жадахтай нь харуулдгийг Google-ийн өөртөө Google-ийн дэлхийн зураг гэж хэлж байгаа. За эн дээр нь харин одоо ингээ нэмэнгүүд хүн чинь цааш хийж штий. Хавтгай хоёр хэмжээст зураг биш, гурван хэмжээст газрын зурагтай болмоор байна гэд. А тэгэнгүү тэрийг Google хөгжүүлээд Street View юу? Google-ийн 360 градусаар дундуур нь явдаг газрын зураг хийчих. Мэдээж энэ чинь 360 градусын зураг авахын тулд Google-ийн өөрийн стандартын дагуу Google-ийн өөрийн технологиг аргалдсан тийм зурагч байх хэрэгтэй болж. Тэгээ би тэр зурагчны энд гэрээтэй хийдэг. Эхлээд Google бол мэдээж яаж зураг авах уу, яах уу, ямар стандартаар авах вэ, ямар технологи байдгийг гэдгийг сургаад 2015 онд эхлээд 16 онд Улаанбаатар хотын 80 хүн орсон Монгол улсын аялал жуулчлал хөгжиж болох хүн сонирхдаг газрын за нэг 40% нь бол орж 2-оос 3 жилийн хугацаанд хийж байгаа. За дараа нь ингээд энэ ажил дуусаад боллоо гэд одоо гэрээгээ та төр өрхөд тэнгэд намайг шалгалт өгсөн л дээ. Ер нь энэ чинь Google-ийн зарчим болвол Google компани өөрөө хийдгүү тэнд байгаа одоо сонирхдог Google-ийн газрын зураг ашигладаг хүмүүс одоо зургаа оруулаад мэдээлэл цааш баяжуулаад явдаг байхгүй юу? Хайхад ороод ирдэг. Тэнгэд Google дээр газрын одоо trusted photographer гэж юм уу итгэмжлэгдсэн зурагч болоод бизнесийг хөгжүүлэгч хэл дээр ажиллаа. Одоо танад шинэ ресторан шин үйлдвэр, шин одоо сургууль, шин одоо байшин, дэлгүүр ингээд нэгднэ. Тэр хүмүүст хүмүүстэй яаж хүрэх вэ? Яаж бизнесээ одоо танилцуулах вэ? Бүр цаашлуул дэлхийд танилцуулах боломж нэгдэж байна. Тэмчис Google одоо миний бизнес уу? Google My Business гэдэг бизнесийн чиглэл одоо бий болгож байгаа. Газрын зураг дээрэл нэмээд байна шүү дээ. Google газрын зураг дээрээ 360 градусын газрын зураг дээр нь одоо нэг бизнесийн байгууллага жишээлбэл таран офист чинь маш олон компаниуд байж байгаа шүү дээ. Нэг компани маш чухал юм хийдэг. Тэргээ яхын тулд хаана бай, юу хийдгийг, тэр одоо эзэн нь юу хийдгийг, тэргээ Google дээр оруулахад Google-ийн одоо My Business уу нэг юм ганц хуудас бий болгож байгаа хуудас. Тэн дээр бүх юм холбогддог. Хэдэн цагт ажилтгийг, хин гэдэг хүн байдгийг, ажлын цагийн утас нь юу юм, өөрийнхөө одоо вебсайтаа тэн дээр холбогддог. А тэр байтугай Google бол үнгүүгээр веб хуудас хийх стандарт нэг пэйж өгдөг. За тэн дээр тэнд ирсэн хүмүүс нь энэ их сайхан үйлчлэгээтэй хоолны газар байна аа. Энэ хин одоо Монгол хоол идлээ гэдэг ч юм уу. Тэгээ өөрөө гар утсаараа зураг аваад баяжуулаа л байгаа. А тэгэнгүүт Google энэ лүү хэдэн хүн хандчихэ, сонирхч гэнэ үү гэдгийг ингээд тоолоод хилээд байна. За танайхтлууд ийм л хүмүүс олчихжээ. Гаргаж өгөөд л шүү дээ. Одоо хүмүүс нэг санал гомдын дэвтэр үчдэг шүү дээ. Энд их сайхан үйлчлэгээтэй юм байна аа. Үйлдэлсэнд баярлалаа. Танай тийм хоол таалагдлаа. Танай тийм бүтээгдэхүүн таалагдлаа гэх юм бол тэнд дээр бичээд байгаа. Тэгэнгүүт энэ чинь одоо Монголд ч юм уу одоо гаднаас нэг хүн ирэх гэж бодъё. Нэг бол Дорондоо аймгаас нэг хүн ирэх гэж бодъё. Мөн Монгол хэл дээр ч юм уу англи хэл дээр хайлт хийлдэ. За миний ойрхон нэг хоньны бицээр хийсэн сайхан одоо хоол, доктор хоол ч гэдэг ч юм уу нэг сайхан айраг уу. Тийм газар байна уу гэвэл Улаанбаатарын тэнд дээр тэмдэглэх хэрэгтэй. Google-ийн газрын зураг дээр тэгээ цаашлуул тэр страны тухай, тэр хоолны газар ч юм уу, тэр бүтэц төвний тухай мэдээлэл гараад ирчих. За тэгвэл бүр цаашлаа ер нь хэр зэрэг тогтцолтой, цэвэрхэн газар юм уу, нэг найзаагаа урчвал яах юм бол оронгууд нь дотор талаар нь ингээд явдаг. За тэнд очихоо мэдэхгүй бол таксины жолооч хэлнэлтэй. За тэр гудамжины тэдэн доод энэ байшин дээр очихэд зургийн үзүүлэнгүүд нь танаа энэ үдэн дээр таксины жолооч аваад ирэх. Тэгэхээр чинь яаж хайж болох вэ?
яах вэ гэдэг. Одоо би нэг жишээ хэлээд Америкт Google-ийн хэлж ирсэн. Нэг одоо копи гутал бол Америкт одоо үндэсний нэг бүтээгдэхүүн байхгүй юу? Манай ном сумтай адилхан. Тэрийг гутлаар хийдик байсан байгаа. Гэр бүлээрээ бүр ингэж мэдээж сүүлийн үеийн залуучууд чинь тэр уламжлалт бизнесээсээ татгалзсан л да. Манай гэр бүлийнхээ ингээл нэг насан туршдаа нэг юм хийж яхих юм. Би арай өөр юм хиймээр байна. Дэлхийгээр зугаалмаар байна. Одоо өөр бизнес хиймээр байна. Тэгээ хүүхдүүд нь тэр тосхоноосоо явж одоо том олон хүн зугуулсан залуучууд байдаг асар л явж байгаа байхгүй. Аав ээж нь хойлоо үлдчихэж байгаа. Тэгээ заа одоо наадахч одоо болиогнгод аав нь мэдээж дургүй. Одоо ууг үндсээр л бид нар энийг хийдик байлаа. Тэгээ одоо яаж болох вэ? Тэнгүүт мэдээж тэр хүүхдүүд чинь бас боловсралтай хүүхдүүд судлаад ер нь Google-ийг ашиглая. Тэгсэн чинь нөгөө копи гутыг авъя, үзье харъя гэдэг маш их юм байт юм ээ. Тэгэд тавиад яасан чинь маш их цахиалга олж өгөөд юу аавэ чинь илүү мөнгө олоод хүүхдүүдэнд тэнд нэг оролцохтой биш. Бизнесийн цаашид дэлгэрүүлэх хүнд үүрэх сурчлагт нь туслаад тэгэл бизнес нь болж өрж байгаа. А тэгвэл даав нь ирсэн байгаа юм л та. Заавал ингээд нэг гэр бүлээрээ хүн ч ажилчин байж яадаг, хүн ч юм хайдаг, зардаг тийм биш. Одоо энэ Google-ийг ашиглаад дэлхийд гаргах ийм хийж болж байна аа. Мэдээч тэрийг гутал хийдэг хүнийг бол хөсөлөд аваад ажиллуулж байна. Тэгээ яг энэтэй адилхан одоо Монголд ном сум одоо наадмаар ирэхэд Монголын ном сумын чиг сонирхдаг хүмүүс гадаг байхгүй. Гэхдээ шууд ном сум авъя гэсэн хүмүүс байна. Хаана байдаг юм бол, хаана хийдэг юм бол, ямар үнээр гардаг юм бол хэлээр гаргахад гаргаж болж гэнэ үгүй юу гээл. Тэгээ энэ чинь зөвхөн нэг Google-ээр сурталчлах болох биш. Яаж мөнгө авах юм? Тэгээж одоо тэр хүн Монголын одоо маркийг авъя гэнгүүт мөнгөнд л өгсөн. Би мөнгө авчаад шууднгаар гоё хайцгийн тэгээд шууд нь дэлхийн хаанаудыг хүргээд өгөх юм бололтой. Тийм байх. Хуучин бол вебсайт хийх. Аа одоо Facebook-ыг ашиглаад мэдээлэл түгэж байгаа. Тэгээд дараагийнх нь бол одоо байршил зааж байгаа Google-ийн өөрийнх нь одоо Google Maps гэдэг юм эднэрийг одоо нэг нэгтгсэн ийм танилцуулгын хуудастай өөрингөө вебсайттай орчныг л Google одоо өөрөөр дамжуулаад бий болгож өгч ийн гэсэн үг юм ба шүү дээ. Одоо хүмүүс гайхдаг байхгүй юу? Одоо Google дээр байрлуулчихдаг үнэгүй. Google-ийн хайлтын системийг бид нар үнэгүй ашиглаад байна. Тэгээд зураг оруулахдаа ягаад үнэгүй? Google өөрөө яаж ашигтай ажилладаг юм? Тэнгүүд одоо ч нөгөө нэг big data буюу их хэмжээний мэдээллийг цуглуулад тэн дээрээ дүнэлт хийдэг, анализ хийдэг болсон байхгүй юу? Тийм учраас Google-д оруулаад байхад Google тэрийг боловсруулж зарим оронд өгдөг. Жишээлбэл Монгол хүмүүс юу н хаашаа аялж чи юу хэрэгэлж чи яаж нэгэнгүүт хүн булган гарах хэрэгтэй болсон байх чинь дэлгүүрээ шум авч яа н юу авдаг юм байна тийм ерөнхийдөө хандлах мэдээллийг олдог байхгүй юу тэр нь худалдаж аваад зарим орон болвол ер нь одоо бид нар чинь юу хэрэгэлдэх юм байна монгол хүн арай л өөрөө гаш тийм ээ ямар хоол хэрэгэлдэх юм байна яадаг юм байна гэдэг мэдээлэл өгөнгүүт нь тэрийг хэрэгжүүлэх засгийн газар эдгээр мөнгө төлж авдаг байхгүй юу а түүнээс гадна Google-д мөнгө төлөөд одоо ингээд хайлтын системээр ороход хамгийн дөрөв гараад ирдэг. Тэр чинь хүнд амархан мэдээж тэрүүгээр ашиг хийдэг тэмэл байгуулах юм билий л дээ. Хэрэглэгчээс ашиг олдог биш. Дата анализ гэдэг өөрсдийнхөө буцаагад нөгөө төлөөсөн мэдээлэл бүтээгдэхүүн болгоод цаашгаа худалдаж штэ тий. Яг би бол ингээд 80 оноос хойш компьютерийн энэ салбарт ажиллаж байл. Хуучин солиэзм үед л одоо нэг дата оруулаад ирээдүйн хандлагыг математик загварчилж таадаг байсан байхгүй юу. За тэр бол одоо ирээдүйд мал тэгж өсөө техне гэдэг статистикийн одоо симплекс матриц дээр ингээд янз бүрийн аргаар бодоод ирээдүйг төлөвлөдөг байсан. Одоо тэгсэн чинь хүн булган мэдээлэл одоо цуглуулдаг болсон. Одоо бид нар гар утсаар оронгуудаал нэг тийм амлаа гэдэг ч юм уу ингээд мэдээлэл оруулаад байгаа. Тэрүүн дээр үндэслээд ерөнхийдөө хандлагыг big data буюу их мэдээлэлээр тулгуурдаж оронгууд нь зөв тогтол бүх юм хардаг болсон байхгүй юу? Одоо энэ байгууллагууд Google Business руу зураг оруулна гэж штэ. Тийм. Энд одоо оруулах стандарт ч гэдэмүү нэг бол одоо тэр зургаа авж байгаа бичлэгээ хийж байгаа техник ч гэдэмүү ингээд тийм шаардлагууд гэж байдаг уу? Би чинь одоо 17 оноос хойш яг Google My Business гэдгээрээ тухайн хүний бизнесийг хөгжүүлэх зураг авалттай ажил хийж байна л да. За нэг офис аваад үйлдвэрээ гаад нэг дэлгүүр шоу урам гаргаад ингээд бас хүн олохгүй штэ. Одоо нэг зүг эдийн Хөвсгөл аймгийн Иренчин зүүн сумын нэг хүн ирээд нэг сайхан оо сур аваа явууя гэдэг үг тэр дэлгүүр нь хаач байдгийг яадагч мэдэхгүй. Тэнгүүд Google-ийн газрын зураг дээр тэр өөрийнхөө юм хийхин тулд мэдээж
нэг үйлдвэрийн газар ч юм уу, нэг өөр өөр эсэлцэн тэндээ хийгээд, нэг өөр гэртээ ч юм уу, тэр Google дээр тэмдэглэх хэрэгтэй газрын зураг дээр. За тэмдэглэчих юм бол Google-дээс захиа ярдгийн. Чиний хаягаар яг захиа ярна. Тэрийг үзэнгүүт нэг зураг орондоо тайлж. Тэрийг Google рүү ахиж ороод тэрийг шивчих юм бол оо энэ яг эзэн юм юм байна. Яг тэр захиа норж ийн гэд Google-ийн газрын зураг дээр тэр бизнесээ тэмдэглүүлэх ажил. Тэгээ нэг verify хийж ин гэсэн үг байх тийм шалгаж одоо тэгэнгүүт эн чин одоо мэдээж зарим хүмүүсд л бол тоглоом зарим нь санаатагаар янз бүрийн юм ийм мэдээлэл ээлх байдлыг хангаж байгаа шүү дээ. Яг тэр ийм. Тийм учраас нөгөө my business уу юу миний бизнес гэж нэрлсэн байхгүй юу. За тэгээд орчин. За тэгэнгүүт Улаанбаатар хотын ч юм уу Хинтэй аймаг ч юм уу одоо юу гэдгийг Зохон аймгийн Тосон Цэнгэл сумд ингэ тэмдэглэж чиж байгаа байхгүй юу. За тэгэнгүүт бүр цаашлуун одоо яг бизнесээ хүмүүс төргийгүүд 360 градусын зураг авах хэрэгтэй болонгууд одоо зураг авдаг хүнлүү хандангууд бид эндэн зураг аваа. Яг тэн дээр нь Google-ийн стандартаар одоо Google чарай болж байгаа шаардлагатай тэргүй зургийг аваад оруулчих. А тэр My Business гэдэг талбараа бий болгох чинь. А тэгээд тэр нөхөн булган нэгт тем чинь гар уста хүн ч гэсэн ороод энэ зураг авна. Зураг аваад оруулчих. За ихтэлгүүр дээр ийм гарсан байх. Ихтэлгүүрийн зургийг би оруулсан. Тэнгүүд ихтэлгүүр л бол гадны жуулчд заавар хэлтгүүрээр ордог байхгүй Монгол улс дээрсэн. Тэн тэнгүүд энд янз бүрийн гоё юмнууд байна гэж солонгосууд хэлж байгаа. Тэн нэг цай зардаг юм байна. Айгүй тийм том юм. Одоо тэр нэг гүрцийн цай байхгүй манай нэг ногоон цай тийм ээ. Гүр дэлхийд бид нэр хараагүй гоё цай зардаг юм байна. Энэс аваараа тэнд байдгийн шүү. Тийм тийм гэж бичиж байгаа байхгүй. Тэгээ дараа нь ихтэлгүүрт цай авдаг Японууд солонгосууд ирж эхэлж байгаа. Гүрцийн цай. Тэгэл тийч хүн булган ороод яг зургийг аваад энэ дээрээ энд одоо тийм байж шүү. Үйлчлэгээ сайтай юм байна. Улаанбаатар тийм тавны гудамжаар явж байгаа тийм ийм дэлгүүрт ороор игээд зургийг явуулангууд нөгөө стрит view-ийн ха зургийг аваад энд чи хэрэгдээ сурцсан юм шиг энд дор гээл. Манайхан юу оруулахгүй байна уу? Эсвэл хайлтын системд нэг өөр одоо оруулахад тустай үг хэллэг ч юм уу арга техник яг уу тийм байна. Одоо ингээд нөгөө дэлхийд яар энэ чинь олон хүн орж байгаа юм чи нөгөө нэг юм хаштаг бичээд оруулахад бас ингээд дэше явна. Тэгэхээр Google чинь мэднэ. Одоо манай дээр бол өөрсдөө Google дээр тэмдэглүүлэх нь бас бага байгаа. Нэг одоо олон хүн байхгүй. Аа тэгээд хэрэглээ эхлэнгүүт Google мэдэрдэг байхгүй. За яг Google-ийн югаар ингээд газрын зураг ашиглаад тийшээ явна. Энийг ашиглан тэнд орон зургийг оруулах эхлэнгүүт хэрэглээ болоод эхлэнгүүт Google анхаарч эхэлдэг байхгүй. Одоо жишээлбэл Google Earth дээр чинь одоо энэ зарим газрын зурагч хуучнараа байж идэг байхгүй. Тэнд хүн очихгүй тэмдэг хийгээг учраас Google мэдрэхгүй байгаа. Google-д нэг л ингээд оруулчиход тэр чинь мэдээд энд нь одоо туслах гайд одоо ингээд мэдээлэл оруулаад дэше гараад ирдэг байхгүй. Хин их хандан тэдэ чинь л мэдээлэл рүү ортой. Хувийн веб хуудаснаас одоо Google одоо My Business ийм хуудастай болсон хоёрын хооронд хэр их ялгаа гарах вэ? Таны бодлоор аль жуулчил өгдсөн орнууд л Google-ийн газрын зургийг барьж авсан байт. Тэнд бүх үзэх газар, очих газар ямар юм үзэж болох уу гэдэг мэдээлэл бүгдийг өөр маш сайн оруулсан байдаг байхгүй юу? Эстони байна, Шинэ Зеланд байна, Итали байна. Эдгээр чинь Google-ийн юм оруулт. Хамгийн түрүү хүүхд тогтоо түүх хичээлээс ч юм уу авцсан юуг нь одоо тэр сэдлийг нь буцаад сэргээж байгаа хэлбэр нь бол Google хайлтууд л болж хөрж илээ юм байна. Одоо би баг багт л Парисын дээр хийн сүм буюу тэр одоо Олландгээд шатсан юу ш тийм ээ тэнд очиж үзчихэд яг тэр зохиолыг багада 7 дугаар ангид уншиж ирсэн бүр толгойд ингээл зураг шиг орж ирдэг байхгүй юу. Жишээлбэл Шинэ Зеланд очингууд одоо жүлэрний нууст аралыг уншиж ирсэн тийм ээ жинхэнэ нуус гоё арал байсан. Гэхдээ тэр үчин тэр үед толгойд байсан учраас хүнд нэг заавал очиж үзье гэдэг сэтэлд өрчдөг. Тэгэхээр Монголын тухай ямар нэгэн зураг, ямар нэгэн мэдээлэл Google дээр арилгахаар их л юм оруулах хэрэгтэй. Google-ийн одоо Google-ээр аялагчд гэдэг ийм бүр хэсэг ийм бүлэг үүсцэн. Гэдэг энэ Google Travel гэдэг ойлголт одоо яг ямар ойлголт юм бол тууш. Яг би энийг хариулахаас өмнө бас нэг өөр шинэ үгтэйгтэн одоо гарцсан байна. Google Reading-ийг гарцсан байхгүй тий. Түлгээд одоо хүн ном уншихад одоо удаан уншиж штэ. За нэг 100 ном уншивэл хэдэн өдөр зарах юм. А тэгвэл Google-д ном оруулсан байхад цаана алгоритм юу агаад гол гол юмныг машин авчдаг. Тэгээд асуулт асуунгууд тэр номонд байгаа юмнууд хийж өгдөг болсон байхгүй юу? Тэгтэр
Эндээсөө Google гэдэг чинь маш хэмжээний мэдээлэл. А тэгэл Google орчуулга гэдэг одоо яваад эхэллээ шүү дээ. Хаанч очиход одоо бид нар орчуулагчгүйгээр явдаг болчихлоо шүү тийм ээ. А тэгэнгүүт мэдээж зарим орны хүмүүс бол Монголд ирэхэд бас хэцүү, маш хэмжээний зардал орно. Би ч гэсэн одоо Африкийн одоо Сааны ясан хэрэг гэдэг орнд очиж үзмээр байна л та. Тэгээ явъя гэхдээ хэдийн хэмжээний мөнгө зархын хизээ болцоо байхын ялангуяа нэг ковидын үед чинь явах хомс болчлоо. Тийм учраас Google Travel гэдэг үсэг Google-ээр хаана очисан газар хүмүүсээ бичлэгээ үлдээд байгаагт нь очисон юм шиг одоо үздэг. Тэгээ чи нэг аялж үйлчлэх хэсэг болсон байхгүй. Бас нэг юм байна. Би ингэж одоо ингээд би Улаанбаатар хотын зургийг 15 16 онд авсан байхгүй. Тэг өнөөдөр ингээд 21 он болсон чинь Улаанбаатар шал өөр болсон. Google чинь одоо time machine гэж юм гаргасан. Тэр цаг хугацааны машинаар аялыг 15 онд Улаанбаатар ямар байсан? Одоо энэ жил авах юм бол 5 жилийн өмнө ямар байсан гэдэг. Тэг жил болгоно нэг 3 жилийн хугацаатай ч юм уу 1 жил хугацаатай аваад байхад түүх болж үлддэг байхгүй юу? 21 онд Улаанбаатар хот ямар байсан бэ гэдэг нэг зураг байна тийм ээ. Аа, сонин шүү дээ. Одоо нэг Францын зурагчтай авсан зургууд сонин байдаг бид нар үзтгий тийм ийм байсан юм уу гэдэг. Яг эн чинь одоо цаг дээр явж л байгаа байхгүй юу? 15 онд авсан одоо миний зураг бол энэ Шангрила дөнгөж баригдчихсэн. Зарим байшин дээр байх. Одоо авчих юм бол хүмүүс бас цаг хугацааны машинаар аялдаг байхгүй юу? Яг энийг зүгээр л ашиглаад одоо Google хэрэгтэй ч юм уу гэж ашиглаад үзэнгүүт хэрэгцээ нь бол гарна. Одоо маш их хэмжээний мэдээллийг бид нүгүүгээр олон улсад маш том зах зээл рүү цацах боломж гэдгийг аягуулсан зөв харах хэрэгтэй юм шиг тийм. Аялжуулж төвжүүлэх хүн булган бодчих. Хүн булган. Тэгэхээр Google-ийн газрын зургийг ашиглаад явах нь бол би нэгдүгээр хасалж чинь хамгийн дөрөв тэмдэглэх. Тэн дээрээ үйлчлэгээ харуулах. Энэ Google-ийн энэ ашиглалт бол манайх одоо дэлхийгээс нэлээд одоо нэг юм шатаар доор яваа гэж хараад байгаа учраас өнөөдөр нацгахтай яг энэ талаар яг өөрийнх нь хийж байгаа ажлын талаар ингээд ярилцъя гэж бодсон. За баярлалаа.